Сайн байцгаана уу? Би National Life даатгалын газрын захирал боловч цэцэг байна. Анх би 2012 онд National Life даатгалын газрын туслах ажилтаа албан тушаалаар орж ирсэн. Энэ ажлыг хийж явахдаа би юу гэж боддог байсан бэ гэхээр өөрийгөө зүгээр одоо хийх ёстой ажлаа л хийж ийн. Би зөвхөн борлуулалт хийх ёстой, борлуулалтын мэргэжилтэн гэж ингэж ер нь бол үздэг байсан. Тэгээд яг хамгийн анх нэг даатгалын гэрээ байгуулсан нэлээд хідэн одоо даатгуулагч маань байдаг. Тэдгээр даатгуулагчны маань дунд яг насан туршийн тэтгэврийн даатгалыг байгуулсан нэг эгч маань байсан л та. Тэр эгч маань яг ингээ хэсэг хугацааны дараа хураамжаа төлөөд ингээд гэрээнийх нь хугацаа дуусаад нөхөн төлбөр авахлаад ирэхээр манай дээр эргэж ирээд ингээд хандсан байдаг. Тэгээд нөхөн төлбөр авахт нь муу адилхан тийм ээ би өөрийнхөө хийх ёстой ажлыг хийж ингээд туслаад ингээд өнгөрсөн боловч энэ эгч маань ингээд нөгөө хөлбөр авч байгаадаа баярлал дахиад өөр одоо хүүхдийн сургалтын төлбөрч гэдэг юм уу те өшөө олон даатгалын бүтээгдэхүүнийг давхар ингэж гэрээ байгуулад нэлээд олон гэрээтэй болоод ингээд явсан. Тэг хэсэг хугацааны дараагаар яг энэ эгчтэйгээ нэг тийм ярилцлага хийх байдлаар бид хоёр нэг уулзсан. Ингээд уулзахад тухайн эгч маань надад хандаж юу гэж хэлж байсан бэ гэхээр энэ насан туршийн тэтгэврийн даатгал гэдэг чинь би ингээд одоо урт наслах тусмаа надад ашигтай. Би олон жил тэтгэвэр авч явна. Богино наслах юм бол ингээд одоо таашаа тэтгэвэр авч чадахгүй тийм ээ. Ингээд дуусах болох учраас би ер нь ингээд өнөөдрөөс эхлээд урт наслахын тулд айгүй хичээж байгаа. Тэг яаж байгаа гэхээр би бүжгэнд явж эхэлж байна. Фитнест явж эхэлж байна. Тухайн үедээ ингээд би нөгөө хичээж урамшуулаад хөөх таастаа ямар мондаг юм бэ өөртөө анхаарал. Ста мондаг байж тээ гэл ингээд дэмжээд өнгөрсөн ч гэсэндээ хэсэг хугацааны дараа ингээд эргээд гарахад би чинь дан ганц тий борлуулалт хийдэг хүн бас биш юм байна. Би хүнийг тийм урт наслахт нь, эрүүл амьдрахт нь тийм ээ ингэж тусалдаг ийм хүн юм байна. Үнэхээр тухайн даатгуулагчдаа даатгалын ач холбогдлыг ойлгуулж чадах юм бол би хүнд хэрэгтэй, хүнд ач тустай ийм ажил хийдэг ийм хүн юм байна гэдгийг тухайн үедээ бол ойлгож авч ирсэн. Тэгээд энэ ажлаараа улам илүү их бахархдаг болсон да.